За сайн байцгаана уу, Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст энэ удаа зочсноо бас нэг хүндтэй хүнийг өрн оролцуулаад байна. Өмнө манай хосын Жорд гэр бүлийнхаа хамт орж ирсэн. За манай очроо маань өнөөдөр ороход бэлэн болоод байна. За очроо маань бол гэр бүлийнхаа хамт жүжигчин дөлгөөнтэйгөө хосын Жорд орж ирснийг та бүхэн бол санаж байгаа хаа. Тэгээд тэр хосын Жороор очроогоо би Дөвшөөгийнхэн подкастаар өрсөн байгаа. За тэгээд амлалт ёсоор очроотойгоо бас нэг сайхан цаг гаргаад ярилцахад бэлэн болоод байна. За сайн уу очроо? Сайн, сайн байна уу. За одоо наа чин цаг хэд болж байна? Одоо энд 1 цаг 22 минут, 13 цаг 22 минут өдрийн. За, ажил төрөл нь сайн уу? Та хоёр дайжгүй юу? Сайн, сайн. Манай хүн хичээл нь амарсан байгаа. Одоо 2 сар гаргаад орох юм. Би ажиллая гэвэл манай хүү цэцэрлэгтэй явал байсан. Яг ингээл амьдрал үргэлжилдэг хിവэрэл үргэлжлэлээ л байна. Хിവэрээ, хിവэр. За, тэгээд ер нь бол тойрог хосын Жорд орсон, ер нь бол дугаар бол бас манай хосын Жоруудын бас рекордыг бас нилээ эвдсэн шүү дээ. Маш их хүмүүс хүлээ үзсэн. Дээрээс нь бас подкастын талаар тойр бас яг хосын Жорын төгсгөлд бас ярьсан. А тэгээ хүмүүс над руу айгүй их подкаст гэж үе тэр хоёр ямар подкаст сонсдог юуны талаар гэ айгүй их захианууд бид хоёр л ирсэн л тээ. Тэгээ хоёулаа энэ подкаст гэдэг талаар нэг чиний ойлголтыг тээ чи яг энийг одоо чиний амьдралд яаж нөлөөлж ийн тийм подкастыг ер нь бид нар яг сонсох ёстой зөв юм уу яадгийн энэ талаар нэг бяцхан мэдээлэл өгөөд тэгээ хоёулаа ярианда үнсэн ярианда орвол ямар уу? За тэгээ. Энэ подкастыг болохоор би нэг Америкт ирээд нэг жил хагасын дараагаар өнөө та манай энд байдаг нэг найз бүү нэг багын нэг найз ирээд надад их танилцуулчихсан багхгүй подкаст гэдэг юм байх юм аа гэж. Би болохоор жоохон цаг гарах юм бол нэг жоохон ном уншдаг багхгүй. За. Тэгээд нөгөө машин барай явж байгаа болохоор номоо өлтөө ерөөсөн уншиж чаддаг. Тэгсэн мөртлөө ингээд юм сонсомоор байдаг, хүнтэй юм ярмаар байдаг, ном уншмаар байдаг. Тэгээ манай нэг найз хамгийн анх тэр аналог подкаст гэдгийг надад танилцуулчихсан байхгүй. Энэ болохоор ерөөсөө дэлхий дээр гарч байгаа дандаа алдартай номнуудыг нэг гурван залуу нийлээд монголоор товч тодорхой ингээд тайлбарлаад өгдөг юм подкаст гэдэг юм аа гэх. Тэгээ би тэр подкастыг сонсож байгаа. Тэгээ сүүл рүүгээ ингээд ухаад манай монгол залуучууд ямар подкаст хийж байна гэд. За. Тэгээд сонсож хэлсэн байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө подкаст гэхээр ерөөсөө сонсдог ном юм болол гэж би бодод. Хувьтай. Тэгээ хувьтай. Тэгээ ерөөсөө мэдлэг мэдээллүүдийг ерөөсөө энэ подкастаас ингээд аягүй сонсч авдаг, өөртөө хэрэгжүүлдэг. Тийм юм болол гэж би бодод байгаа юм. Тэгээ би тэр аягүй олон залуучууд тэгж битсэн. Дээрэс нь бас энэ подкастыг сонирхож байгаа энэ хандлтыг хараад бас нэг манай залуучууд бас энтэй бас танилцаад энийг сонирхох цаг нь ирсэн юм байна. Бас нэг зүв зүйлээ сонирхож байгаа юм байна гэдэг имийг харсан л та. Тэгээ бид нар бас яг энэ подкаст гэдэг энэ зүйлийг бас маш сайн хүмүүст ингэж хүргэж өгч те. Бас энүүгээр бас маш олон залуучуудад зөв мэдээллийг өгж байх ёстой юм байна гэдэг бас тийм итгэл үнэмшил бүр өшөө илүү их суусан л да. Тэгээд бас тэр яриан дээр бас энэ сэтгэлийг төрүүлж өгсөн тооёрт бас маш их баярлалаа гэдгийг бас хэлмээр байна. Тий. За. За одоо хоёулаа нэг энэ талаар ярих гэсэн юм аа. Дөвшөөгийн подкаст бол ер нь олоо ирчүүдэд зориулсан гэж би ер нь хэлдэг байгаа. Тэгтэл зарим нэг бүсгүйчүүд чинь бүсгүйчүүд бас сонсдгийн штэ гэдээ хамгийн гол нь сэдвийн өөрөө ирчүүд рүү зориулсан юм л та. Тэрнээс биш зөвхөн сонсог усууд нь ирчүүч шүү гэж хэлээгүү байгаа. Хамгийн гол нь энд бид нар бас тэр тусмаа Дөвшөөгийн подкастыг бүсгүйчүүд сонсох юм бол бас ир хүмүүс ирчүүд хоорондоо юу ярьдээ ирчүүд ер нь яг юу сонирхдгийг те ер нь ир хүн гэж ямар ир хүнийг хэлдгийг энэ тал дээр бас та нар бас тодорхой мэдээлэлтэй болноо. Тэгэхээр бүсгүйчүүд бас нилээ сайн жихээ одоо сонсож байгаа бол нөгөө дуугийн сай чангалаа сонсороо ирчүүд бид чинь нэг ийм л уусууч шүү дээ л гэдгийг одоо та бүхэнтэйгээ нин ууг л хуваалцаад байгаа юм шүү дээ цаад утгаар бол тий. Тэгэхээр би бас очрогоос хамгийн ихний асуулт бас нэг асуумаар байна. Чиний хувьд яг тий Монгол ир хүн яг ямар ир хүн бэ тий? Одоо чи бас ингээд Америкт бас ингээд жинхэнэ нөгөө нэг Америкийн залуучуудыг харж байна. Тэдэртээ зарим орон орны л усуудтай чи тааралдаж ярьж байгаа бох. Тэгтэл яг манай Монгол ир хүний за манай монголчууд нэг энүүгээрээ нэг ялгаатай юм да гэж бодож ирсэн нэг бодол бас төржил байсан бахтай. Тэрийг нэг хуваалцаач. Тэгээ
Яг зүгээр эр хүн гэдэг энэ тодорхойлолт гэхээр би яг зүгээр өөрө боддог байхгүй. Заавал за, үгүй бол үгүй те. Юусе хийсэн амда хүрдэг хүнийг л одоо тийм эрэгтэй хүнийг эрх чихийн эр хүн гэж бодоод байдаг байхгүй. За. Тэгэхээр манай Монгол залуучууд яг бусад гадаад залуучуудаас юугаар давуу талтай гэж бодохоор аюулгүй патентээ сайд хүмүүс юм шиг санагдаад байна. За. Юусе юмыг маш хурдан сурдаг. Одоо тийм амьдрах чадвар маш сайтай тий. Одоо ерөөсөө энд байгаа Монгол залуучууд бол бусад эрчүүдийн доор бол орохгүй шүү дээ. Бүгд л одоо 17, 18 оны цоо шин тэрэг байрал тий. Гэр орноо гоё авч яваал тийм айгүй гоё амьдраад байгаа байхгүй. Тэгэхээр би зүгээр энд юу гэхээр зүгээр энэ потенциал сайтай ажил хийх одоо энэ чадвар гэдэг нь их мундаг юм болов уу гэж бодож байна. Тий. За тэгээ ойлголаа. Тэгэхээр нэг ийм юм байна л да. Одоо ингээд ер нь бол нэг ирчүүд сайн ирэх хүн, ер нь ирэх хүний ойлголтыг нэг ингээд бас нэг гадна талаас нэг бие биелэгтрийн хувьд те бас нэг ингээд бие хэрхэн хөгжүүлсэн. За тэгээ дээрэс нь бие авч явж байгаа байдлаас нь бас нэг ингээд дүгнэх гээд идэх те. А тэгтэл хамгийн жинхэнэ гол тэр ирэх хүний мөн чанарыг дүгнэж гаргах юм бол ерөөс тэр дотоод сэтгэл. Дээрээс нь тэр ертөнцийг үзэх үзэл түрүүн айгуу гоё хэллээ шүү дээ. За гэсэн бол заатаа хүрдэг тий. Тэр бол л ирэх хүний гол тодорхойлох хүчин зүйл шүү л гэдэг юм хэлээдээ шүү дээ тий. Зөв зөв. За наагур чин тэгээд одоо манай Монгол ирчүүд маань ер нь ямар хуухан байдалтай байна чи нэг нүдэнд харагдтал нэг Монгол ирчүүд дээр нэг бахархаач гэдэг юм уу яг үнэн байдлыг нэг яриач хөө. Манай залуучууд болохоор үнэхээр мундаг. За. Энэ хамгийн анх ингээд энэ Америк улсад ирэхэд манай нэг найз дээрээс манай төрсөн дүү хоёр байсан багхгүй юу? За. Тэгээд яг эрэнгүүт яг манай найз толч онгуутлаа бид хоёрт ажлын бэлтээ төгсөн, байрын бүхнийг бэлтээ төгсөн. Өөрөө бас ирээдүйн 6 сар болсон мөртлөө ажил хийх хөлөө олсон гэсэн байгаа байхгүй юу? Оо за. Бид нар чи юу ч мэдэхгүй шүү дээ. Тэгээд байж байгаа чинь ингээд одоо энэ одоо Сан Франциско хотод чи юусэн Uber гэдэг ажил ер нь бол хийний анаагүй хийдэг. Тэгээ хөвчнээ жоохон муу нэстэй ч гэсэн нөгөө шарууд нь хийхгүй ч гэсэн яг зүгээр энэ цагаачилж ирсэн хүн болгон хийдэг ажил байхгүй юу? Тэгэхээр ер нь энд байгаа Монгол иргэдийн бараг заваар бодлоч нь бараг 90% нь Uber хийдэг байхгүй юу? Оо за. Тэгэхээр энэ ажил бас их стрессний ажил. Дээрээс нь одоо их одоо юу гэх нэг юм хүч бэр орохгүй ч гэсэн айгүй их юм оюуны нүдний хараа би юу шаардсан тэг болчин шаардсан шинүүд их өвддөг. Тэгээд яг энэ манай монголчууд монгол залуучууд ерөнхийдөө бүгд энэ ажлыг хийдэг. Тэгээд ер нь бол мундаг. Тэр нөгөө том тэрэгний жолооч эдэр хийдэг эдэр гэдэс. Тим ажил нь ер нь байд юм уу? Тий, том тэрэгний жолооч болох нь Лос Анжелест байгаа залуучууд ерөнхийдөө том тэрэгний жолооч хийгээд идэх юм. Тэр яа бас нөгөө цалин өндөртэй. Энд болонгууд чинь хамгийн гол нь нөгөө Silicon Valley-гээ захиурийн хөндий. А тэгээ Сан Франциско хот нь болохоор тэр захиурийн хөндийнхөө санхүүгийн төв нь болчиход байдаг. Тэнгүүдлээ тэнд ерөнхийдөө залуучууд ихтэй Сан Франциско хот чинь залуучууд ихтэй. Дээрээс нь Uber-ийн үнэлгээ болохоор Америкт 2-т ордог байхгүй. 1-т болохоор Нью-Йорк ороод 2-т болохоор Сан Франциско хот ордог. Тэгэхээр ер нь бол бараг 1 цагийн $30. 30 яарэ одоо ихтдэг болсон. Өмнө нь бол $30 төгсөн. Одоо бол 1 цаг ажиллахад $25 цалинждаг байхгүй. Тэгээ Сан Франциско хотын өөрийн цалингийн эхлэх тоо болохоор нэг 14 хавцаа байгаа гэдэг нь үлээх. Тэгэхээр бараг 2 дахин илүү тийм бий тий. Цалинтай байгаа гэхтээ. Зөв зөв. Окей. За тэгээд өөр бас нэг сонирхоод байгаа юм нь юу вэ гэхээр нөгөө нэг одоо Америк гэдэг чинь нөгөө нэг хүн болгоны л нөгөө мөрөөдлийн газар байгаад байгаа шүү дээ тий. Тэгтэл одоо тоёр яг одоо Сан Францискод бас чамгүй удлаа. Тэгэхээр бас нэг мөрөөдлийн үнэхээр байна уу? Тэрний талаар нэг яриач. Тэгээ. Яг энийг ярихын өмнөх нь ийм бодогдож байгаа байхгүй юу? За. Би Америкас ирэхээсээ өмнө хүртэл одоо ч ихсэн ингээд өөрөөсөө аягүй их асуудаг байхгүй. Энэ хорвоо ертөнцийн дээр очроо гэдэг хүн. Яагаад ирсэн юм бэ те? Ямар зорилгоор ирсэн гэдэг. Би заримдаа найзуудаас асуудаг байхгүй. Чиний хорвоо ертөнцийн дээр яагаад ирсэн?
Дөнгөж манай найзууд янз янзаар ярина л дээ. Ээж аавынхаа ачийг хариулах гэж ирсэн, эсвэл түүхэнд нэрээ мөнгөлөх гэж ирсэн ч юм уу. Тиймэрхүү хариулт ирдэг байхгүй. Тэгээд би энэ хариултынхаа, энэ асуултынхаа хариултыг би Америкт ирж олсон байхгүй. За. Тэгээд яасан гэсэн чинь ерөөсөө очроо гэдэг би энэ хорвоо ертөнцийн дээр хүн болж төрсний учир утга нь ерөөсөө би гэдэг бол ажиргалтай байх хэвээр байна. Тэ? Ерөөсөө би ажиргалтай байх юм бол миний хүүхэд ажиргалтай. Миний хүүхэд ажиргалтай, миний эхнэр ажиргалтай, миний ээж аав ихчлүү ажиргалтай байх гэдэг байгаа юм. Тэгээд ажиргал яг юу вэ гэд ахаад асуухаар тэг бодоод байсан чинь ерөөсөө 5 метр хөг хилээд байгаа юм шиг санагдаад байгаа юм. Сонсох, харах, үнэрлэх, амтлах, хүрх гэдэг. Тэгэхээр одоо юу гэдгийг хүмүүс чинь нөгөө дурсан үедээ хамгийн их ажиргалтай байгаад гэдэг шүү дээ. Тэгэхээр яадаг гэсэн чинь энэ 5 метр хүн нэгэн зэрэг маш хүчтэй хөдөлгөхөөр тэр их ажиргалыг амсаж байгаа юм байна л да. Тэг урд нь болохон нөгөө хятад улс чинь 8000 гаруй оо хоолны тийм төрөлтэй ер нь дэлхийд номер 1 байсан мэн хоолны соёлоор. Тэгсэн чинь одоо Солонгос улс болохоор баг тэрийг даваа гарсан тийм. Тэгээд Солонгос залуучууд хүртэл тэрийг мэдрээд байгаа юм санагдаад байна. Хоо гой хоол гэдэг амтдаг тийм. Оо гой юм үздэг, гой юм сонсдог, гой юм хүрдэг. Гой юм үнэлдэг гэдэг ингээд. Тэгэхээр юусе Америкт энэ залуучууд хүртэл яг тэр юугаар амьдраад байгаа юм шиг санагдаад байна. За. Өнөөдөр гой юм үзчихээн зөвхөн хошин шог биш. Дөр үзчихээн, балет үзчихээн тий. Гой сонгодог хөгжим сонсчихээн, гой хоол идчихээн. Оо гой газраар зугаалчихээн, дуртай ажиллаа хийчихээн гэдэг. Тэгээд дээрэс нь хэлэхэд энэ нэг хобби гэдэг зүйл. Бид хэд нөгөө баг багт чинь хобби гэж нэг юм цохон бичлэг бичүүлдэг байсан шүү дээ. Чиний хобби юу вэ гээл тээ. Тэнгүүдл нь оо миний хобби бол дугуй унах, оо ном унших гэж ярьдаг байсан. Тэгэл ер нь тэр хобби гэдэг нь оо мартагчийн зэрэг санагдаад байдаг байхгүй юу. Би болохоор надад чаддаг зүйл ерөөсөө байхгүй. Одоо бид нэг скил гэдэг юм байгаад байгаа шүү дээ. Чатар надад ерөөсөө байхгүй. Тэгэхэд Америк залуучуудын ялгаа юу вэ гэхээр ерөнхийдөө нэг юм бүгд өөрийн гэсэн хоббитэй. Хоббинд цаг зарцуулж чаддаг, мөнгө зарцуулж чаддаг. Тэгээд одоо нэгэд бүр тэгтээ тэр хобби үнээр одоо нэг юм сакс гэдэг зүйлийг хоббироо тэр нь донцсон бол тэр бүр ингээд төгс тэг мэддэг те тоглолтог мэддэг мэдээлэлүүд нь юу байна баг шинжлэх ухааны талаас нь ингээд найзуудтайгаа ярилцаж суждаг байгаа байхгүй юу. Тэг би яг энэний нүртэл өөдөрөө аваад за одоо түүх би өөр юм гэсэн хоббитэй болъё те. За би хичнээн одоо 30 гарсан гэсэн надад юу ч хийж чаддаг юм алга чадвар юу ч алга түүх би өөр юм гэсэн хоббитэй болъё гэхэл өөрийнхөө хобби гэдэгээр хайсан байхгүй юу. За Я ингээд спорт гэдэг талаар нь харах юм бол би дуу гэдэг спорт руу одоохондоо орчод байгаа юм. Бүтсөө би таг хуваарьч дээр ганц бүтсөө өдрийнхөө 7 өдрийн одоо 7 өдрийн бүтсөө өдөр өглөө 7-оос 11 хүртэл өөртөө яг 100% цаг зарцуулаад дууж идэг. Дууж идэг спорт яадаг вэ гэсэн чинь нөгөө тэсрэл байхгүй спорт. Аа зөв газар нь ойлгомжтой. Тэглүүгөө чигж идэг те. Гэтэл дотроо аягүй хөөртөгөө ярьдаг, тэнцэлцдэг тийм спорт юм байна л да. Тэгээ хажуугаар нь одоо гэрэл зураг сонирхож байгаа. Оо за. Зураг дарж байгаа. Тэгээд яг нэг хуучны аппарат байгаа. Тэрүүр яг ингээд зураг дараал яваад байгаа юм. Гэхдээ яг одоо би 6 сар гэхэд нэг 8000 долллараар нэг камер авъя гэсэн төлөвлөгөөтэй нөгөө докторугаа хийсэн. Хийсэн явж байгаа бохоггүй юм. Аа за. Тэгээд ахад нэг хоббиж байгаа зүйл юу вэ гэхээр би ингээд мотор халбар хийж байгаа. Аа за. Тэр энэ нөгөө японочдод бас айгүй хийдэг юм байна л да. Тэр бүр урлаг болсон нөгөө раминыхаа халбарыг савхтай зүг ингээ гараар хийдэг. Яг нөгөө YouTube-ээс үзэж байгаа Япон хүмүүсийн тийм бичлэг үзэл ингээ дөөрэ гад хийгээд байгаа байхгүй. Тэр ерөөсөө миний ганц хэлгээд байгаа санаа нь ерөөсөө хүн болгон энд хоббитэй байдгийг. Тэг манай Монгол яг манай Монгол залуучдсан зөндөө гоё хоббитэй байгальт. Гэхдээ зүгээр би яг зүгээр нэг хитэн найзуудынхаа дунд хүрээнд харахад манай найзууд ч гэсэн хийж чаддаг зүйл үүсэл байдаггүй байна. Зүгээр нэг заал авч цаг тоглолдог, зүгээр нэг хөзөр тоглолдог тийм. Тэгээ нэг чөлөө цагаа юунд өнгөрүүлж ингэх нэг баар караоке. Гэж бодоод байгаа. Тийм байх тий. Наадах чи бас айгүй нэг ярих ёстой сэдв болчиход байгаа юм аа. Саяхан ингээд нөгөө битэр чин энэ өнгөрдөг зун Монголд очоод тэгээд ингээд Монголд байгаа залуучууд ингээд харсан чи
Айгу тийм аз жаргалтай залуучууд тийм дүүрэн байна л да. Одоо ингээл ёстой л хүссэн цагаараа ажилдаа явж гин ажиллаа дараал тэгэл найз нөхдөөрөө те сайхан нэг газар орж суугаал те пими уугаал тэгэл хөлөмгөө үзэл тэгснэ ингээл гэртээ ингээл бүр орой осо хойно харьж мараал ингээл тэгтэл би ч нөө гадаад байгаа Монгол залуучууд ингээл яг тэдний үеийн залуучуудыг харахаар ч хөөрх юм тэт чи ингээл өглөөс ингээл нар мантахаас өмнө эхлээл ажиллаал тэгэл өстө өгтлө ажиллаж ажиллаж байгаа л тэгэл гяс хурдхан хараал нэг жоохон унтаад эргээд гарахгүй болвол те ингээл найз нөхдөгөө бараг найз нөхөд байхгүй эхнэр хүүхдтэйгээ ч уулзах завгүй ингээл ажил хийгээл амьдралын төлөө ингэж гүйж байгаа юм хоёр том ялгааг харсан л да. А тэгтэл тэнд нөгөө аз жаргалтайгаа залуучууд маань Монгол омуулаад Монгол хог юм байна. Сто нэрэ Монгол тийм байна, стресстэй байна, тийм байна гэж байгаа юм. Уу хамгийн стрессгүй аз жаргалтаас тэнд байгаад байгаа шиг санагдаад байна. Яг эхлээс ихтэй бодож. Тий. Ямар их завтай юм бэ? Надад бүр амар завтай харагдаад байгаа байхгүй. Урдч бидэр ч гэсэн бас тийм Харин завтай яг байсан тийм байна байгаад байгаа тийм. байхгүй тий. Тий, тэгэхээр бас нэг энийг сонсож байгаа залуучуудад бас нэг хэлмээр чамд чиний бодож байгаа нэг юу байна те энэ гой нэг хилээч. Гүй залуучууда гадаад гэдэг чи яг тийм мөрөөдлийн бас яг гадаад руу явж өм үзэж нүд тайлахын зөвийн хувьд бол зөв те. А гэхдээ эх орон чинь бол хамгийн том аз жаргал бол тэнд вэ шүү гэдэг имийг чи нэг яг нэг үзэж бие махбод дээр туусан хүний хувьд нэг хилээч. Одоо ингээд Америк гэдэг ус хичнээн говьч гэсэн тэр яагаад чи Монголоо гэдэг байхгүй тийм. Тэгээ яагаад Монголоо гэдэг байгаа ингээд би ингээд бодоод байсан чи юу гэсэн миний бүх дурсамж юу гэсэн Монголд байгаа. Тэр тэрэлч гэдэг зураглал тэр Улаанбаатарын Скватрийн талбай гэдэг зураглал юу гэсэн бүх юм миний бага насны дурсамж тэнд өнгөрсөн учраас би Монголоо гэж тэмүүлж байдаг юм. А хоёрдугаар гэх юм бол Монгол гэдэг зүйл чинь миний юм байгаад байгаа. Чи миний хэрэгтэй те миний өмөд миний цамц миний машин гэх шиг миний гэдэг зүйл байгаад байгаа байхгүй юу? Тиймээ манай Монгол залуучууд би одоо бүх найзуудтай бас хэлдэг байхгүй юу? Ерөөсөд болж л ивэл гадагшаа гар. Гэхдээ бүр биш те зөвхөн 2-3 жил энэ улсын соёлыг үзээ одоо боловсролын сураад те өөр юм гэсэн хоббиго болоод өөрийгөө болоод тэгээ буцаад Монголдо очиод бүгдийг шинээр А энд байгаа найзуудтай болохоор бүгдээрээ сайн сураад бүгдээрээ заавал Монголдо заавал очих шүү гэж. Тэгэхгүй манай яг Монгол залуучууд одоо ихэвчлэн тэгдэлтэй хүүхдээ бодож бид нар энд үлдчихэж байгаа юм гэдэг. Үнэхээр энэ хүүхдийн боловсрол, цэвэр агаар, хүнс ерөөсөө л ингээд 100% нийгмийн хүн нийгэмтэйтэй хүндэл ерөөсөө ингээд зориулсан. Тэгэхээр яалт ч энд үлдэх гоё. Гэвтэл бид нар Монголдо очиж амьдрах хэрэгтэй. Бидний ээж аав хамаатан садан нутаг бас бүгд тэнд байгаа учраас бид нар хөгжүүлж байна. Гэж бат. Зөв зөв. Яг чифтэр бүр яг санал 100% нийлдэж. Би бүр яг энд бас ингээд залуучуудтай уулзаад яхаар яг наатах жил хэлээл заримд нь адлуулнаа бас ингээд одоо тийшээ юу яах гээд байгаа юм уу. Тэгээ яг үнэндээ бол Монголд хамгийн том болцоо байгаа хөөхгүй. Тэгээ зарим залуучууд нас миний ярьж байгаа ингээд Монголд бидрийг ингээд үнэлэхгүй байна. Тэгээ бидний хөдөлмөрийг үнэлэхгүй байх гэж яриад идэг. Тэгтэл яг гадны нутагт ингээ эргээгээд бидний юу хөдөлмөрийг үнэлж байна уу гэд ин гэхээр яг үндэ бол яг ингээ өөрсдийнхөө яг иргэний ажилчдынх нь ингээ хувьд ингээ харьцуулаад харангуйч нь бидний хамгийн доотлын цалингаар л үнэлж л байгаа байхгүй. Тий. Юу ч тийм л байгаа. Тэгтэл нөгөө Монголынхоо нөгөө нэг юуны үтэйгээ харьцуулаад бидрийг үнэлэхгүй байх гэдэг юм ийм л яриад тэр нэг буруу ойлголт юм болов уу гэж боддог. Тэгээ хизээч гадны улсууд бол энэ гуравдагч энэ орны бидний улсуудыг бол тэр тусмаа Европ юм Америкуд бол Аазчуудыг бол дээшээ гаргана гэдэг бол ер нь бол маш их цаг хугацаа юм хэцүү тий. Ер нь бол нэг боловсролтой газрын хар ажилчил гэсэн үг шүү дээ. Ер нь бол муу гар тий. гэдэг тий. Зүүнний гоё газрын хар ажилчил байгаа даа. Монголд ингээд ихнэр бид дээр үүрт ярьдаг хөхгүй. Монголд ингээд нэх гоё хоц өмсчөөл гудмаар алхаа явчих нэг гоё байдаг та тий. Оо сайн хүн амьтантайгаа тааралдаар хүү хаа юу байна гэж. Энд бол ерөөсөө хичнээн гоё хоц өмсөж ямар ч юу байхгүй. Энд ерөөсөө хинч биш байгаад байгаа хөхгүй. Зүгээр л нэг Аз яваад байгаа хөхгүй тий. Тий штэ. Гэтэ яг зүгээр хүүхдүүдээ бодох юм бол энд үлдэх нь гоё байгаа боловч
Мм. Би ч гэсэн би гэдэг хүн шүү дээ. Би ерөөс хөгжмөөр би ажил хиймээрэн тий. Мм. Заавал нутаг буцаж би тэнд карьерээ хөөмөрөө өөр юм гисэн хамт олон өөр юм гисэн гоё багтай болмоор Мм. Өөр юм гэсэн орон зайтай тий бас. орон зайтай болмоор. Энд бол би заа нэг их сургууль сурдыг тэгээ ахаад бүх юм ихтнээс нь хэлсэн. Нөгөө энэ төрсэн хүүхдүүд чинь Алиди Америк гэдэг соёлыг мэддэг. Дээрээс нь одоо унган англи хэлтэй. За тэмдэгтээ би өөрсөлдөнгөө би чадахгүй байгаа даа. Мм. Одоо миний нас одоо хийдгэлээ. Дээрээс нь хүүхдтэй гэр бүл зохиосон 100% тэр ажил яваад чадахгүй шүү. Мм. Тэгэхээр яалтчуд ерөөсөө яг зөвөр миний зорж байгаа зүйл бол эхнэрийнхээ сургуулаа төгсгчөөд за энд нэг жиг эхнэрийнхээ ажил хийлгэж, мэрэгжлийн дагуу нэг ажил хийлгэж, тэгээд Монголд очиж сайхан амьдрал гэдэг. Гэтэл хамгийн айцтай юм бол тэр утаал байгаа юм л та. Аха. Тэрнээс биш бол нэрээ Монгол шиг сайхан газар нэр үнэхээр байх. Үнэхээр баалах. Би бүр сөүлийн үед бүр наадгаж бүр айгүй их бодоод идэг болчихлаа. Тэ. За тэгээ одоо бас нэг ийм зүйлийг бас нэг ярих гэсэн юм аа. Одоо хоёул нэгэн талаа залуучууд руугаа бас нэг ярьж ихэлсэн юм чи бас өнөөдөр маа залуучууд ер нь яг тэр дундаа одоо яг ингээд гэр бүл дөнгөж цохоогоо тойр гараад нэг амьдрал руу хөл тавьж байгаа залуучууд маань бид нар яг юун дээр те анхаарах ёстой юм шиг чамд яг анханасаа анхаарах ёстой юм шиг чамд эргэгээд ингээд санагдчихээн те тэрийг чи Одоо нэг ингээд за тийм ингээд манай дүү энд байдаг за байсан. Тэгээд дүүгийн найз нар бүгд адилхан 20 гарч байгаа залуучууд коллеж сурдаг байхгүй. Би тэгээд тэд нар тэгж хэлдэг. За ихнэр авахгүй битгий яа. За үнэхээр хайртайгаа уучирсан болвол тэр охиныг хүүхэд гаргуулаад өөр юм болгож хүлэн гэж хэзээш битгий бод. Хүнтэй үлэх хүн тань. Дээрээс нь зүгээр мөнгөгүй ч гэсэн үүргэвч өрөөд аялал. Би яг тэгж хэлдэг байхгүй. Одоо энэ дүүнийхээ эдэн найз нар. Тэр одоо би яг би их тэгшнэр авсан би алдаагүй л дээ. Гэхдээ та нар мөнгө олж үз. А олсон мөнгөө өөртөө үрч үз. Хүн хайрлах, хүн тань, дээрээс нь аялал. Хамгийн гол нь сайн хичээлээ хийгээд мэдлэгтэй бол тэн. За англи хэл гэдэг зүйлийг ерөөсөө юм зүгээр унгын хэлсээр сурчмаар байгаа даа. А тэгсний дараагаар гэр бүл зохиогоод ингэх юм бол арай нэг өөр байх юм бол тэгэхгүй одоо юу гэдэг зүгээр ингээ хүмүүсийг хараад хараа айгүй их суучдаг те ингээ хайртай болоод гэхдээ энэ миний заяаны хань гэсэн юм шиг зүгээр төрхөн зуурын тэр дурлалаасаа болоод тэр охины амьдралыг тэр хүүхдийнхээ амьдралыг зүгээр ингээ сүрүүлээд байгаа юм шиг санагдаад байгаа юм. Нэг А болоод хариуцлага хүлээсэн бол хүлээгээд ээж болоод хариуцлага хүлээсэн бол хүлээгээд хоёр талтай тийм хөлчөнгүй хандаад те яг хөт гэр бүл зохиохоос л өмнө ерөөсөө хийж үзэх. Одоо энэ Америк залууч нь ерөөсөө тийм баг. 35 хүрч ирсэн. 35-аас өмнө зүгээр сайхан шоу. Бүгдийг үзэж байгаа. Сайхан аялал нь. Бүгдийг үзэн нэрээ. Тэгснийхаа дараа 35 хүрэхээрээ оо үзсэн юм чи яах юм? Тийш үү? Ийм л юм байдгийн гэсэн байдлаар яагаад дараачийн гэр бүл гэсэн амьдралаа айгүйгээр аваачиж байгаа. Зөв зөв. Энэ бас нэг философи бас нэг талаараа айгүй зөв санагтаад байгаа тий. Тийм баг. Бас нэг ийм байна. Одоо энэ залуучууд бас нэг нөгөө лаглаг одоо мундаг мундаг бизнесмен гэдэг юм уу? Мундаг мундаг лаг томчуудын нөгөө их сургуулаа хайсан түүхийг лаг одоо сонсоод тий. Тэрнээс лаг жишээ аваа сургуулаа лаг хаяал. Тэгэл одоо өөртөө нэг босон болоогүй бизнес эхлүүлэх гэж ч юм уу тий. Нэг ингээл нэг тийм оролцох хийгээд байгааг чи энийг юу нь яг юу гэж бодож байна? Би бол тэр сургуулаа хайсан мундаг хүмүүсийг бол зүгээр л хоббиндөө хөтлөхдөө чи осно гэж хараад. Үнэхээр чи хоббиндөө бүр ингээд дурлаад одоо энэ хэдэн Америкийн хэдэн одуудын сагсчд яагаад юм амжилттай төрсөн гэхээр ерөөсөө л хоббинь байгаа даа. Тэгээ одоо энэ сагсчд бол зүгээр ганц хөдөлмөн бөгчд ерөөсөө л хоббигаараа л зүгээр мөрөөдлийн амьдралаа босгож байгаа хүмүүс байгаа байхгүй юу? Тэгэхээр үгүй тийм үнэхээр өөр юм гэсэн хоббитэй үнэхээр ингэж юм хэм бол хамаа алгатай зөв сургуулаа хаяа төвлөгөө зүтгэсэн ч бас болох юм шиг байга. Гэхдээ энэний ярихын өмнө ийм санаанд ороод ирлээ. За. Хобби гэдэг зүйлдээ тулгуурлаж их сургууль гэдэг зүйл юм гарч ирсэн гэдээ би нэг хиний ярианаас үлдээд сонсч ирсэн байхгүй юу? Хар багаас нэг хобби барьчихдаг те. За одоо юу гэдгийг нэг
техникийн хобби ингээд одоо ингээд нэг юм техникийн хоббитэй байж хаад тэрийг өөрөө судлаад аавтайгаа цуг ингээд судлаад хийгээд бүтээгээд өөрийнхөө хэмжээнд тэмцээнд оролцоод тэр мэдлэг нэг ханаада хансныхаа дараа их сургуульд орж илүү их тэр докторууд үгийг сонсох илүү их тэр мэдлэг мэдээллийг өөртөө цуглуулах гэж их сургуульд ордог гэж байгаа юм. А бид нар болохоор яасан бэ? Бараг ээж аварын завраар орсон хүмүүс байгаа байхгүй тий. Бараг одоо ойрын 8 жил одоо уул урхаа сайн юм. Тийм учраас одоо чи уул урхаа хорсоор аа чи сайн хурч бол нэгтлэн бодогч бол хуурч бол эдийн засагч бол гэх тий. Тэгэхээр одоо юу гэдгийг залуучууд нь өөрсдийнхөө хоббинд хөтлөгдөөд их сургуульд ороод тэр яг мэрэгчлэрээ сурхам их сургуула хаяхгүй шүү дээ тэр хоббиндөө хөтлөчих юм бол тийм үстэй. Тийм шүү. Тэгэхгүй ингээд сонирхол нь өөр байгаад идэг. А ээж аав нь болохоор энийг сур гэдэг. Тэнгүүд нь тэр хүүхэд болохоор угаасаа сонирхол биш юм чи сурахгүй шүү дээ. Тийм шүү. Яаж вэ ээж аваа бодоод заа нэг сургалтын төлбөр төлж байгаа юм. За энэ дипломыг ерөөсөө авахгүй бол ерөөсөө болохгүй мэн сайн муу хуулан байр юм биш нэг төгсөж байгаа. Гэхдээ тэр нь болохоор зөвхөн нэг дипломын гол гэж нэрлэгдэж байгаа шүү дээ. Тэ. Тийм байх, тийм байх. За тэгээд бас манай залуучууд хамгийн гол нь энүүгээр одоо энэ тэр сургууль соёлоо хаягч гэдэг юм уу те нэг тийм нэг доош нь хийх гээд байгаа талаас нь яриад байгаа юм биш. Тэгж ойлгох юм болоод ерөөс юу ч ойлгохгүй битээр ярианаас хамгийн гол юм нь өөрсдөө хоббиг олох юм бол тэрэндээ ер нь дийлэх цаг хугацаагаа зарцуулаа. Хоббигоо олцсон байхад бол те амжилт бол ер нь бол нэг шатаар ингээ ахичинаа л гэсэн үг болчиход байгаа юм зү, те. Одоо би хүүгээ хүртэл ингээ хардаг байхгүй. Манай байгуу удаа. Тэгээ манай ихэр хүртэл хилдэг байхгүй. Ингээ үсэг цаан тоо цаан ерөөсөө сурах аюу удаа. Бид би хилдэг байхгүй. За яг ингээ хүүхд болсон хань угаасаа сурна. Гэхдээ хоёул энэ хүүхдийн сонирхоод байгаа юм зүйлийг хоёул хол. Тэгээ манай хүү ингээ лего руу тоолохоор би ингээ легог нь харамгүй авч өгдөг байхгүй. За за нэг онгоц хий, одоо усан онгоц хий. Машин хий, төмөр замаа байр гэл ингээл тэр хүүхдээ сонирхож тоглоод байна. Тэгээ тэрийг айгүй тийм би өөрөө цуг тоглосон тийм. Хоёрдуур юу сонирхож байгаа гэхээр манай хүү одоо усан цэлэх айгүй дуртай. Аа за. Багасаа вирусө тийм байдаг гэсэн. Тэгэхээр за түүний энэ бүр яагаад тийм агуу тийм усан цэлэх чинь тамирчин биш болохгүй гэж. За түүний хоёулаа 7 өдрийн 2 өдөр чинь хүүгээ аваад усан цэл, би 2 өдөр аваад усан цэл. Заавал тэр одоо манай хүү математикч болох албагүй шүү дээ тийм. Заавал тэр одоо тийм санхүүч эдийн засагч болох албагүй шүү дээ. Зүгээр одоо нийгэм гоё болсон, дэлхийн нэг болсон. Дуу бол дуу, жүжиг бол жүжиг, урлаг бол урлаг, спорт бол спорт. Бүгднийг мөнгө олоод мөнгө олоод амьдрдаг болчлоо шүү дээ. Тэгэхээр тэр хүүхдийг ерөөсөн заавал би чамайг ингээд нэг тоонда сайн бай, оо чи наа уран зохиолыг хийж хэлэхгүй. Зүгээр нэг юм дуртай юм л олоод өгчмөр байгаа хөөхгүй. Одоо манай Сан Францискод нэг тань мэдхэн үзье гэж хэлдэг хөөхгүй. Аа за. Тэр яадаг гэсэн чинь ийм таван том павильонтой ерөнхийдөө хүүхдүүдэд зориулсан таван том павильонтой. Тэгээд эхнийх нь болонгууд юм цахилгаан. А хоёрдугаар нь болонгууд л одоо энэ гэрэл, гуравдугаар нь дуу аваа гэдэг ингээд хамгийн гол нь тэр одоо ингээд дуу жийж байгаа хөөхгүй тэр цахилгааныхын павильонт нь ороход ингээд дуу жийгээд ингэнгүүт тэр дуунаас гарч байгаа юу нэг яваа жанаам дүрээ жанаамаас нэг ингэж явсараа байгаа тэр дээр ингээд гэрэл тасчих байгаа хөөхгүй. Таг. За энийг чинь ингээд гэрэл ингэж цахилгаан үүснэ гэдэг практик дээр тэр хүүхдүүд ингээд үлдээдэг. Жоохон жоохон хүүхдүүд орно тийм дандаа. Тэр жоохон хүүхдүүд байхад бид нар хөтөлбөр ингээд ангаагаад байгаа юм чинь. Тэгэл одоо бид нар гэрлийн хугалтрал гэж байна. Бүх юм ингээд бүр бид нар бол үндсэн дандаа нөгөө онлоор тийм нөгөө ном уншиж хичээл дээр заадаг. Энд бол зүгээр юм практик дээр. Тэнгүүт нь зүүн талд нь болохоор зүүн баруун хоёр талд нь хөтөлбөрийн анги байгаа байхгүй юу? Эхтэй хүүхдүүдийн хөтөлбөрийн анги. Зүүн талд нь болохоор модны анги, баруун талд нь болохоор төмгийн анги байгаа байхгүй юу? Тэгээ би тэрлөө би ч өөр тиймэрхүү юмд аягүй хоббитэй болохоор тэр хоёр л ингэ шагаж авахгүй юм шилэн юм хаалттай. Тэгээ ингээ харсан чинь 6 7 дугаар ангийн болоо нэг хар хүүхэд шилэн гагнуур хийгээд сууж байгаа байхгүй юу? Па за. Тэгэхээр би бодлоо би одоо бага ангитай манай хөдөлмөрийн төмөр дээр яадаг хөдөлмөрийн хичээл дээр яадаг гэсэн чинь зүгээр нэг хөдөлмөрийн төмөр бариулж зүлгүүлж сууж гэсэн. Тийм шүү дээ. Зүгээр нэг модны анги дээр хүртэл орохоор зүгээр ингээд мод ингээд зүлгүүлээ сууж тийм. Тэгээ би тэр хөдөлмөрийн ангир нь орж өцөхгүй нөгөө модны хөдөлмөрийн ангир нь орж өцөхгүй тэгсэн чинь бас нэг 6 7 дугаар ангийн хүүхд болтой покер дээр шатгийн хүү зорох сууж. Хөөе базар энэ. За. Хөө бадист бодлоо. Ёстой базар дээр нэрээ. Ямар гоё юм бэ нэрээ тийм.
Бүх боломж нь яалт чуу байгаад байгаа хөх. Тэгээ энийг харахаар ерөөсдөө хүүхдүүд энд ингэ байлгах ч марч юм шиг санагдав. Тэг. Тэ. Гэхдээ харин наадхан дээр чи ингээд одоо аягүй их зөрчил үүсээд байна л та. Яг л төрөний нөө чиний хилдгэр тэ. Одоо хүүхдүүдээ бодохоор ингээд гадаадад байгаа тэг хүүхдтэйхэн төлөө амьдрсаар байгаа өөрөө дуусах уу Тэг. гэдэг нэг асуудал гарч ирээд байна. А Би нэг одоо яг бол энд байгаа залуучуудын ганц бодож байгаа, ганц тулгумж байгаа том асуудал ерөөсөө энэ. А нэг бол ерөөсөө юм залуу хүүхдүүдээ яг өөрсдийнхөө үе дээр ирэхэд эх орны нь яг одоо яг энэ үзэж харж байгаа юм шиг бид нар ингэж бэлдэж өгсөн дээрүү гэдэг бас нэг сонголтын дээр гарч ирээд байгаа хөөхгүй. Одоо ингээд аав ээжүүд бид нар одоо яг бидний үе Энд ирсэн Андреа дуу. учраас одоо эх орондоо очиж амьдарч энэ бүгдийг одоо шинээр ихлүүлж бид нар энэ бүгдийг бүтээж тэгээ хүүхдүүдээ яг бидний насан дээр ирэхт нь тэ тэр нийгмийн ингээд цогцлон бүтээцэн байх уу гэдэг ийм хоёр Тэг, сонголтын яг дээр шүү. ирсэн байгаа хөөхгүй. Тэ Тэг. а хэрвээ хүүхдүүдээ бодоод хүүхдүүд маань энэ сайхан газар өсцөг гэд тэгээ өөрөө хүүхдүүдийн төлөө явсараа дуусах юм бол эх орчи яах вэ? Таны хүүхдүүд одоо чиний ач зээ чинь бас л ингээл бас л нэг хогийн Монгол орон дээр л очих гээд байгаа байхгүй юу? Тэг. Тийм Яг байгаа. энд үлдэх юм бол бид нар зөвхөн хүний биеийн дээр буух гэдэг юм л да. Тийм. Тэр Монголд очиж бид нар бүтээх юм бол бид нар өөрсдийн гараар бүтээгээд түүхэнд бас нэрээ мөнгөлөх юм билүү тийм ээ. Тийм шүү дээ. Гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгэд би бас энэ дээр нэг ганц хоёр улсуудаас ингээд маргалдаа. За чи тэгвэл одоо Монголдо очиад тэгвэл юу хийх юм? Чи тэр бүгдийг өөрчилж чадах юм уу гэдэргээл ингээд тэ өстой нөрөө төрийн төлөө охт нь боож өхөн мөхөн гэдргээл нэг тиймэрхүү юм уу ингээд ярилцж байгаа байхгүй юу? Тэгэд би болохоор тэгж айгу эсрэг боддог байхгүй юу? Би Монголын нэг иргэн юм чинь тийм үстэ эх орныхоо хөгжилд би өөр нэг ч гэсэн хувь нэмрээ оруулж би нэг ч гэсэн дуу хоолой болж өөрийнхөө чадхаар тэ зөв хийж чадах залуучуудад тэр замын гүүрийг гаргаж өгөх юм бол би бас эх орныхоо хөгжилд өөрийнхөө хувь нэмрээ оруулчих чинь гэж би ойлгоод байгаа штэ гэхээр тэр улсууч ингээд бас чимээгүй болчиход байгаа хөөхгүй. Тэг. Чи энэ тал дээр яг надтай санал нэгдэхгүй А альсгүй бас өөр тал дээр. би бол 100% санал нийлж байна. Зарим хүмүүс бүр утгагүй утгагүй нэрдэг байхгүй юу? Аа Монгол хэлээ өгч тэр цагт очно аа. Харин тий. Тэгэхээр одоо юу гэдэг чи очиод Монголдо очиж юм хийж бүтээ чадах юм. Чи Монголыг өөрчилж чадах юм. Тэг би чадахгүй бол өөр хин хийх юм бэ тий. Монгол залуучууд хийх юм бол өөр хин хийх. Одоо үгээсээ бидний үе эхэлж байгаа шүү дээ. Одоо нөгөө хөгшин хүмүүсийг чинь үеийн дуусаад тэг одоо ахаа бидний үе гарч ирж байгаа юм. Тэг үе үеэрээ яваа л юм. Тэгэхээр ингээд яг тэрхүү хугацаанд сурч мэдж авсан зүйлэл Монголдо зүйл тодорхой хэмжээ жижигхэн салбар дээр гаргасан тэр чинь хөгжиж байгаа шүү. Тэгэхээр би бол бүр 100% санал нь юу. Тэ. Би бүр тэгээд байгаа байхгүй. Энд үзэж харсан те мэдж таньсан бүх юмаа чи өөрийнхөө хамаатан садныхаа ядарч 5 хүнд ингээ те тийш үү. хэлэхэд хүртэл эн чиний эх орондоо орулж байгаа хувь нэмэр шүү, хөгжилд нь оруулж байгаа хувь нэмэр шүү. Тэнд үзэж хараагүй нөхдөө чинь аа ийм байдгийн биш та. Ингих ёстой биш гэж ойлгох нь хамгийн чухал шүү гэж хэлээд байгаа байхгүй. Тий, тэгээд тэр нөгөө түрүүний чиний хилдгэр тэр эх орноо гоё болохоор очно гэдэг асуутыг би бүр гайхаад идэх юм. Нэг хоол болохоор л эдэндээ гэж нэг өлсөө Тий, цуугаад байгаа ямар юм шиг бүтээг л. байдаг. Харин тий, өөрөө хоол их бүх болцоо нь байгаад багч тий. Тэгээд байгаа хүн шиг сонсогддог байхгүй. Зүгээр сайхан бэлгийн дээр бид нар одоохондоо буучаад байна л да. Тий. За нэг ийм нэг асуудал бас байна. Чи бас нэг хадаад наана бас Америкт байгаа хүний хувьд бас бишгүүдэл нүүр тулж харж байгаа бах. Бас нэг зарим нэг залуучууд маань бас ингээд нөгөө иргэншлээ солиулагч гэдэг юм уу те мундаг мундаг залуучууд монголчууд маань ингээд нөгөө иргэний харьяалалаа солих бодвол одоо Америкт бол тэр асуудал бол зөндөл байдаг байлгүй те энэ тал дээр ер нь тэр залуучууд иргэнээ солиулсан ч гэдэг юм уу ер нь яг ямар шалтгаан шалтгаанаар яг энэ тал руу ингэж яваад байна уу бас мэдээж эх орнол голоотч гэдэг юм уу эсвэл наад байгаа бэлэн төрүүний хилдгэн бэлэн юм дээр байхыг хүсэл ингээд сольсон байх л да. Тэгвэл тэдний сэтгэл зүрхэнд Монгол гэдэг нэг юм байна уу? Бас нэг чиг хажууд нь байгаа хүний хувьд нэг хэлээч. Тий, сэтгэл зүрх нь угаасаа Монгол байгаа. Угаасаа яг нэг өмнө хэлчихсэн бүх дурсамж нь Монгол байгаа учраас сэтгэл зүрх нь Монгол, ээж аав нь Монгол байгаа, эцэг хүү хамаатансад найз бүгд Монгол байгаа учраас энэ хүмүүсийн ч гэсэн
юу нэг сэтгэл зүрх нь Монголдо байгаад байгаа байхгүй. Тэгээд яагаад бичиг баримт хүсэж байгаа вэ гэхээр жоо жоо миний зүгээр хувийн бодол шүү, тийм. Яагаад бичиг баримт хүсэж байгаа вэ гэхээр нэгдүгээр бас л яг нөгөө хүүхдүүдээ бодож л ирж байгаа гоод байгаа байхгүй. Тэгэд одоо ингээд 10 жил болчоод бичиг баримтаа аваагүй нэг ахгүй ингээд цуг яриа сууж байгаа байхгүй. Аав нь нас орсон. Тэгэхэд Монгол нас орж байгаа шүү дээ. Тэгэхэд аав дээр очиж чадаагүйгээд уугуулганд өвлчихдэг байгаа байхгүй. Тэгээд тэр хүн явъя гэхээр гэр бүлээ орхиж явах гэдэг тийм. Гэр бүлээ цуг аваад Монгол явъя гэхэд бүхэл бүтэн 10 жил хүлээсэн тэр хүч хөдөлмөр нь байхгүй болчиход байгаа байхгүй. Яг нэг тийм хүмүүсийг харахаар бүр амар зүрх өвддөг байна. Яагаад энд байгаа вэ? Яагаад явж болдоггүй? Тэгээ ерөөсөө энэ хүмүүсийн гол шалтгаан ерөөсөө үр хөвгөт. Үр хөвгөтэй эхний стандартын боловсрол эзэмшүүлмээр нь тийм. Энэ шаруудтай өрсөлдүүлж бүр мундаг болгомоор нь ерөөсөө хүмүүсийнхэн төлөө энэ бичиг баримт хүсээ сууж байгаа байхгүй. Яг бичиг баримт хүсээ бичиг баримтаа авчих юм бол эдгээр чинь ажиллах хэрэгтэй болчихно. Тийм. Тэгвэл чинь бас зөндөө олон давуу тал байгаад байгаа шүү дээ. Одоо бид нар одоо би жишээлбэл ямарч ажиллах ирэхгүй байхгүй. Надад ямарч бичиг баримт байхгүй. Би чинь юм сүнс гэсэн англилд явдаг байхгүй. Одоо чи одоо би чинь F2 мэдтэй учраас F1 болохоор манай эхнэр болохоор F1 болохоор тэр чинь бас нэг юм I20 юм байна гэдэг юм бичиг баримттай байгаад ий. А би болохоор юусе ямарч бичиг баримт надад байхгүй. Надад нэг жолооны өмч өгүүл өгүн тэгэл болоо. Тэгээд бид нар бүр инээлтэд энийг сүнс амжилт гэсэн мэт л. Сүнсээ. Тэгээд сүнс амжилт баг ингээд явчихдаг гэж. Тэр яг зүгээр хүүхдүүдийн төлөө одоо энэ иргэншлээ солих гэсэн нэг тийм юу байгаад. Тэрнээс биш ингээд Монголоо муулаалаа хэвээр Монгол бол хэвээр новш мавш тэгэж Монголоо муулж үнэхээр нэг дөрүүч гарсан хүмүүс бол байхгүй. Ааха. Зөв зөв. Зүгээр яг миний нэг ойр хавьд байгаа хүмүүсээс нэг жишээ аваад байгаа шүү дээ, тий, тэгин тэгин тий. Тэрнээс одоо Америкт гарсан бүх монголчуудыг гэж хэлээгүү шүү дээ, тий. Тийм байгаа. За тэгээд чив дээр яарэ ерөнхийдөө нэг жоохон уус төрлөө хацааж орчихгүй тэгснээ тэгэл уцаал гайгүй болоод тэгэл ах шиг байна. За тэгээд одоо ер нь бол бас нэг төлөвлөгөөг бас нэг сонсомоор байна аа, тий. Ер нь одоо ер нь цаашдын төлөвлөгөө яая гэж бодчихин. Хэрвээ нууц иш бол тий. Тэрийгэ нэг сайхан хилээд тэгээд хоёлаа бас нэг одоо бас өндөрлөх газ цаг хугацаанаар газ явчих юм аа ингл. Харин тий. За төлөвлөгөө гэх юм бол ийм байна. Хамгийн ихний төлөвлөгөө бол сургуулаа төгсөх. Дээрээс нь бид хоёр яг уу энд боломжтой байгаа мөнгө хийх айгүй тийм боломжтой байгаа даа шүү дээ. Монголоос илүү тийм түүний хар ажлыгээ таксины жолооч хийгээд мөнгө хангалттай болох боломж байгаад байгаа болохоор бид нэг юм машин авцсан баггүй юу? Аа за. Тэгээд тэр машина яг зөвөр ингээд мөнгө цуглуулах хэрэг цуглахгүй байгаад байгаа юм. Аа. Тэгээд тэнгуүтлээ зугаас л мөнгө хийх боломжтой байгаа юм шиг ашиг зөвөр өрөнд орё. Аа. Тэгээд авъя машин авчих. Тэг юм бол хүссэн үсээгөө ажиллаад хүссэн үсээгөө тэрээ төлөөд яг буцаад ингээд машин тааж тэг. Ямар тагаж буцах юм байна гэв. Тийм юу байгаад байгаа. Дээрээс нь юу гэдэг манай ихнэр одоо энэ чинь нөгөө юугаар жүжигчнэрээ мастер гэж байгаа шүү дээ. Тэгээд нэг сургууль нь олонгууд ерөнхийдөө яг энэ Калифорни мужид бас нэлийн дээгүүрт ордог. Аа бүгд наймдах хятад ард ус катартаа уулсаг болохоор нэлийн бас алдартай тийм нэр хүндтэй сургууль юм байна л да. Тэгээд хамгийн гол нь жүжигчнэрээ мастер хамгаалалт төгсчих юм бол олон улс багшлах иш авах юм байна. Оо за. Тэгэхээр яг бид хоёрын төлөвлөгөөнд Монголд очиод тийм сургууль хэм цааш ерөнхийдөө нэг юм курс дамжаа курс маягийн нэр гэж бодоод байгаа байхгүй юу? Аа. Тэгээд яг тэрнээсээ улбалаа тэндээсээ хүүхдүүдээ болоод багаа бүрдүүлээд тэгээд манай хүн цаашаа одоо кино, жүжиг, тайзны юу нэ тэрийгээ явуучих юм байна. Аа. Би болохоор ерөнхийдөө за ингээд ихмэр тэрийг аваа явчихын за ихмэр нэг бизнес хийгээ явчихын те би болохоор ерөнхийдөө төрийн албанд орох гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгээд нөгөө гадаадын хариуцах гэж хариуцах гэх нэг юу байдаг шүү дээ. Тийш орд иммиграшн тийш орд юм уу гэж би бодоод байгаа байхгүй юу. Би ч нөгөө өмнө нөгөө хятад төгссөн. Тэгээд энд одоо бас нэг юм хилний юм яваад байгаа. Тэгээд тиймэрхүү төлөвлөгөөтэй байна да.
Зөв зөв. Ер нь бол одоо ингээд ирээдүрүү за ирээдүйд Монголдоо очие, Монгол руугаа буцъя гэсэн бодолтой усуд ер нь яг очиод юу хийх үү гэдгийг зүйлүүдэ маш тодорхой болгочод явахгүй бол бас тэнд очиж хөл алдах магадлал маш өндөр байгаа шүү дээ, Тий. тэ? Ус ойлгомжтой. Энд ингээд хичнээн юм сайхан амар дээрээс гараал мөнгө олчих. Ер нь гараал мөнгө олчих. Ямар ч асуудал байхгүй. Тэгээ яг Монголдоо очингуут нь мөнгө олж чадахгүй шүү дээ. Нэг газар оллоо гэхдээ өсрөө сая төгрөгний ажил хийн тэ. Тэгэл нэг бүх юм бутагдаад ирэхээр тэгэл угаасаа стресс гэн ойлгомжтой шүү дээ. Яах гэж Монголдөө ирэв гэж өөрийгөө зүхөөгч та гарна тэ. Тэр болгон дээр ихтэй бас бэлэн байх хэрэгтэй, Тийм сэтгэлийн бэлэн байх бэлтгэлтэй хэрэгтэй. Хамгийн хэрэгтэй. гол эндээс явахдаа төлөвлөгөөтэй гоо, сонирхолтой байгаа. За яг очингуудлаа яг энд ажиллаж байгаа энэ хүмүүсээр энэ бодож байгаа бодлоороо ерөөсөө л хэлж хэрэгтэй юм шиг байна. Зөв зөв. За за. За тэгээ чи дээрээ бас подкаст өндөрлөх тийшээ хандж байна. Тэгэхээр чи бас нэг залуучуудаа за тэр дундаа бас нэг 10 жилийн төгсөөд их сургуулаа сонгохгүй байгаа ч юм уу те. Эсвэл бол одоо яг ингээд нэг эргэлзээтэй байгаа ийм залуучуудад банднарт зориулаад чи нэг сайхан нэг бодож явдаг үгээ нэг хэлээч. Тэ. За хамгийн түрүүнд бол ерөөсөө сурах юм байна. Ер нь сурна гэдэг зүйл бол нэр үнэхээр чухал. А тэр дундаа Монгол хэл, англи, тоо гэдэг гурван хичээл дээр л маш сайн байх юм бол хаач гадардахгүй юм. Одоо дэлхийн ерөөсөө тэр чигээр англиэр ярьдаг болчихлоо шүү дээ. Хятад хэл сураад авах шаардлагагүй болсон. Орос хэл сураад авах шаардлагагүй болсон. Тэгээд ерөөсөө англи хэлийг Монгол хэлсгээ сайн эзэмшчих. А тоон дээрээ бас сайн, би ч тоон дээрээ муу л та. Гэтэ би хүүхэдтэй би бас яг тэгж хэлээ гэж боддог байхгүй. Ер нь нэг хөө буурах хэлтэр сайн байж байгаа. Монгол хэл, англи хэл, тоо. Тэгээд тоо яадаг вэ гэсэн чинь хүүхэд илэрхийлж бодоод илэрхийллийнхаа хариу гаргаж сурчих юм бол нийтэд амьдралыг гараад ямар нэгэн одоо тийм зөрчилдөөнөөс төвгүй гараад ирдэг гинэ. Тийм аюу тийм лог тийм сэтгэлгээтэй болоод мундаг асуудлыг амархан шийдэж гараад ирдэг гэж. Тон дээр муу хэлсэн хүүхдүүд яах вэ? Нөгөөдгөө ингээд шаналаа л тээ. Ингээд нөгөө асуудлаас ерөөсөө гарч чадахгүй, гаргалгаа олж чадахгүй ингээд байгаад ирдэг гинэ. Тэгэхээр одоо юу гэж 10 жил байгаа энэ залуучууд хүүхдүүдтэй хэлэхэд ерөөсөө 3 хүн хичээлээс маш сайн хийгээд тэг өөрийгөө сайн сонс. Хобби гэдэг зүйлээ заавал ол. Чи юунд сонирхолтой? Юу одоо мод зорох дуртай юм уу? Сагс тоглох дуртай юм уу? Тэ? Зүгээр л хобби гол. Хоббиндөө цаг зарцуул, мөнгө зарцуул. Тэгээ тэрнийхээ дагуу мэрэгчлээ сонго. Чиний л амьдрал шүү дээ, тэ? Тэг хамгийн чухал чи хоббиныхоо дагуу мэрэгчлээ сонгох шүү дээ, тэ? Тэгээ ерөөсөө би тэрний дуртай юм чинь тэгэл угаасаа бүр сурах хүртэл сонирхолтой байсан. Би нөгөө хобби 10 жилдээ ингээ хоббироо тэр хоббиныг төлөө яваад ирсэн мэдлэгмэн дууссан. Өөр аавч надад зүв чадахгүй болчихж байгаа байхгүй. Тэнгүүлээ ахиж сурахын тулд бид нэр их сургуульд орж байгаа байхгүй те. Ахиад эндрээс маш олон багшнаас мэдлэг мэдээлэл аваад тэгээ тэрнийхээ дагуу ажиллах юм бол нэрээ хаанч газарт одоо энэ Америкт дүртэл бидгийн голоод гэдэг нь сэглэсэр гагнуурчин гэдэг ажил энд бол зүгээр л зүгээр нэг офсын ажиллаас бүр хийхдээ хийлүү цалин тийш тээ дахин ур чадвар юу яасан юм бага. Тин Европ ч манай бас муу ялгаагүй тий. Тий? Бид нар ч юм уу сэглэсэр гэхээр л нэг аа муу ажил баг тий. канаас сэглэсэр юм уу гэж гэдэг юм ирсэн чинь зүгээр л баг ингээ баячууд байгаа юм чи. Тий. Тэгэхээр ерөөсөө нөгөө хүн ажлыг голдог үү ажил хүний голдог гэдэг шиг. Ерөөсөө өөрийнхөө дуртай юмыг л хий. Спортоор хичээл дүү. Би зүгээр нь хобби гэдэг зүйлийг би энэ зүгээр аюул ойлгоч. Тэгээд нөхцөл байдал ч гэсэн энд аюул тийм боломжтой бүх юм байгаад байгаа хэрэг. Тэр ерөөсөө тийм залуучуудаа хоббитэй байгаараа хоббиндөө цагаа зарцуулсуур мөнгөө зарцуулсуур гэж хэлмээр. За за. За тэгээд өнөөдөр бас Т2-ийн подкастнаас бас залуучууд маань бас нэлээх зүйлийг ойлгож авсан бах. Тэгээд энтэнээс бас дүгнэлт түрээд хамгийн гол зүйл нь бол те бас нэг өөрийгөө манай очрогийн сайн өөрийгөө сонсоод өөрийнхөө хоббиг олоод олсон хоббигоо мэрэгжил олгоод ингэх юм бол дэлхийн ер нь хаач очисон бол амьдрахад бэлэн байна те. За за. За ингээд хоёрт амжилт хүсье. Тэгээд одоо Монголд бүгдээрээ уулзалдах байх таа л гэж би бодож байна. Тий. Сайхан уулзалт шиг. Тий. Сайхан юм ярьцгаая.
Тэ нэг өөрсдөө бүгдээрээ нэг сайхан суу. Тэгээд бит хоёрын ч гэсэн төлөвлөж байгаа төлөвлөгөө, та хоёрын ч бас төлөвлөгөө ер нь бол ойролцоо байна. А хэрвээ та хоёрыг дургуутсахгүй байх юм бол бид нар бас ингээд бас хамтраад бас ингээд ингээд цааштай Монголдо үйл ажиллагаа явуулахад бол бид бол бэлэн байгаа шүү гэдгийг бол Тэгэхээр хэлмээрээ. яг хөө одоо залуучууд бүгдээрээ нийлж одоо ингэж нэмээд дэмжижтэй. Маш их баярлалаа төршөө. Тэгээд намайг бас энэ подкастнда урьж оролцуулсан маш их баярлалаа. Яг өөрийнхөө нэг ганц сонсдог подкастынхаа зочин оролцогч болоод ингэ ярьж байгаадаа их гэж юу өгөхгүй байна. Нөгөө нэг утсаар ярьж байгаа юм шиг санагдаад Зүгээр зүгээр. За баярлалаа. Тэгээ цаг гаргасан баярлалаа. Тэгээ ажлын өндөр амжилт хүсье. Окей. Та гурдаа ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ Монголдөө уулзъя. За тий. За баярлалаа. За.